Энэ 7 оногт нийслэл дүрэнсэн онцлог үйл явдлын мэдээллийг томилон үргэж байна. Автобусны тендерт 5 компани материал ирүүлснээс 4 шаардлага хангаугүй дүнэлт гарчээ. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ээлжид 20 дугаар хуралдаанаар нийслэлийн 2024 оны төсвийн төсөл болон үл хөдлөх хэд хөрөнгийн албан татварын хувь хэмжээг шинжилэн тогтоох тухай нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Нимбаатар танилцууллаа. Үл хөдлөх хэд хөрөнгийн албан татварын хувь хэмжээг байршлаас хамаарч 0.6-аас 1% байхаар тогтоолын төслийг боловсруулжээ. Хотын дарга холбогдох албаныхны хамт Баянгол дүүргийн 24-26 дугаар хороонд ажиллалаа. Энэ хүрээнд Алтай хотын сургууль байгуулж орцгарч нэмэгдүүлэн нарны ороолыг нарны замтай холбох явган үний гүүрэн гарц байгуулахаар болов. Улаанбаатар хот ЮНЕСКОгийн бүтээлч хотуудын сүлжээнд нэгдэж, дэлхийн 355 хоттой харилцсан эсхийн урлагийн бүтээгдэхүүн үндэсний хувцас, үндэсний бүжгээ сурталчилан таниулах боломж бүрдлээ. Хотын дарга болон холбогдох албаныхан дулаан уур үйлдвэрлэгчдийн төлөөлөлтөд уулзсан, түшний хэрэглээнд технологийн өөрчлөлт хийж, агаар орчны бохирдлыг бууруулах чиглэлээр санал солилцов. Метроны зөвлөг үйлчилгээний ажлын даалгаврыг боловсруулж эхэллээ. Нийслэлийн засаг даргын орлогч Номин Чимэг нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан болон хөгжлийн хөтөлбөрийн Монгол улс дахь суурин төлөөлөгчдийг хүлээн авч уулзсан. Сурагчдын сэтгэл зүйн эрүүл мэндийг дэмжих чиглэлд нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сантай, сэргийг тэгчин хүчний хэрэглээг нэмэгдүүлэх чиглэлд нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөртэй хамтарч ажиллах санамжчиг байгуулав. Сууц өмчлөгчдийн холбооны тухай хуулийн шинжилсэн хариулгын төслийг энэ онд багтаан боловсруулахаар ажиллаж байна. Дэд төвүүддэх бүтээн байгуулалтыг ашиглан гэр хорооллыг орон сууцчлуулах талаар хэлэлцүүлэг өрнүүллээ. Энэ онд барилга ашиглалтанд оруулах 1496 хүсэлт иржээ. Эдгээр олон бусад мэдээллийн дэлгэрэнгүйг Улаанбаатар цэгийн мэдээллийн сайт, нийслэлийн мэдээ Facebook хуудас болон бусад сошиал хуудаснуудаас авах боломжтой.